одоо тэгээд социализмын үед яасан гэхээр эцэг эхчүүдийн улсын мал харуулсан. Улсын мал харуулна гэдэг чинь бид нар дахиад түүх рүү ялсхан орохыг гэх юм бол бид нар тухайн үедээ эцэг эхтэйгээ хамт амьдраад нэг багийн баг сургууль гэдэг системчилсэн тэр одоо хот ойрхон байсан одоо даагаараа давхад үрчдэг тийм газруудыг бичиг үсгтэй байсан 30-аад оны нөгөө бичиг үсгтийн хэлбэгдүүлэлтүүдийг бүгдийг дуусгаад тийм учраас монголчууд ер нь бэлэг ёсондоо хайртай бичиг үсгэндээ дуртай байсны илэрлэл нь болохоор тэр их олон лам ховрогод бичиг номтой улсуудаа хядуулж явахдаа хүүхдүүдэд чимээгүй даагаа нь болуулаад сургуульд явуулдаг байсан. Тэглээгээд тэр үед бас хүүхдүүдэд сургуульд явуулахгүй гэдэг байсан нь одоо хүний мөрөглөө кинонд гардаг шүү дээ. Миний хөө тэгээд болцоонд гаргал оргоод ирээрэй гэж. Энэ юмнуудыг бид нар туулаад гарч байсан. Дайны дараах жилүүд гарч байсан. Манай аавын гэр багийн баг сургуулийн төв байсан гэж бодглохлоор. За тэгээд энд явсан гэхлээр одоо өнөөдөртэй ялгаа байхгүй. Бид нар малчин айлуудын статистикийг үзэх юм бол 61% нь 300-аас доош богтой байдаг. Дандаа нэмэлт ажиллаа өөр мал бүхий иргэдийн малыг харж ээж бид нар ингээд нийт Монгол улсын нийт одоо 50 гаруй сая малыг ингэж хувааж харж туулж явж байна. За тэгээд социализмын үеэрээ бодоод би түрүүнийхэн социализмын үед гэж хэлсэн. Социализмын үед болохоор одоо социализм ихэнх үеийг л да. Бид олон сайхан ихтгэлт баянуудын малыг хурааж аваад яг 17 он шиг Ленин шиг тэгэр газрыг бүгдэнд нь тараагаад өгсөн байдаг. Тэгээд өсгөөд гараад ирэхлээр одоо бас тэгэл нэг хөрөнгө тэр кинонууд дээр зөндөө шүү мөртөө болоочод. Тэгээд тэн дээр чинь бүгд хэлж байгаа. Малд сураагүй байсан тэр улсуудад ингээд мал гинтхэн ингээд тараагаад өгөхлөөр болохгүй байна гэхээр хоёр дахь хөдөлгөөн хийгээд дахиж коммунлаад нэглэлж хийгээд нэгдэл хийгэнгүүтээ бүтэц зохион байгуулалт яг Оросын колхоз буюу одоо манай нэгдэл гэдэг совхозыг байгуулад улсын өмчийг эцэг ихээр нь харуулад тэр хоёрт одоо 100 төгрөгийн залингийн нөгөөд харин төв болоод байгаа ажил хөдөлмөрт нь одоо ингээд улсын өмчийг харахад хараа хяналтыг сулруулж магадгүй хүүхдүүдийн нэрээс үндсэн хуулиар нь аваад яваад гээд 97% сургуульд оруулсан байдаг юм аа. Сумын төв дээр дотор байранд. Эцэг их дагж явж чадахгүй шүү дээ. Тэгээ сумын төв дотор байранд бол яхаа зүгээр зүтгэл бол Ленинд буюу социалист ардын нам одоо юу гэдгийг тэрэнд итгүүлээд биднийг тэгж өсгсөн. Яг зүгээр бид нар ядаж нэг юмд итгэлтэй өссөн. Өнөөдөр бол тэр шал өөр болсон. Дээр нь бас юу байх юм гэхээр одоо сумын сургууль гэдэг ганц сургууль бид нар яриад байдаг. Бид нар ч бас яг саяхан шүү дээ. Бас 50-аад оны үед бид нар нэг сум 7 нэгдэлтэй байсан дүүхтэй. 7 сургууль байгуулах уу хэвлээд нэгдлийнхаа тоогоор сумаараа байгуулах уу. Нэгдэл нь ч одоо бараг л хийгээ кашээд. Тэгэхээр энэ талаасаа бид нар бас ингэж судалж үзсэн. За ер нь тэгээд хүүхэд өнөөдөр дотор байранд орох эсвэл ээжтэйгээ хамт орох бол ер нь үндсэндээ өрхгөрийн өнчрөх процесс. Тэр хүүхч өөрөө байцаанаас төрөөг учраас эцэг эхийн халамж хэрэгтэй, хоёуланд нь өөрийнхөө сурсан зүйлээ ярьдаг байх хэрэгтэй. Ах дүү дөрөлсөдөн байдаг бол хамтдаа тэднэртэйгээ нэг нөхөж сурдаг. Энэ Монгол зөвхөн Монгол биш, нүүдэлчдийн соёл иргэншлийн нэг давуу тал. Дугуй гэрээ чин соёл иргэншлийн тэнд орчиж байгаа. За тэгээд өрхгөрийн бүрэн бүтэн байдлаас гадна удам угсааны асуудал замхархан тодорхой болчих. За тэгээд энэ ганцаар үзэж эхнэр хүүхдээ дотор байранд биш гэрт амьдруулахын тулд тэр залуу одоо өөрийнхөө олсон нийт хөрөнгийнхаа 70-80%-ийг зөвхөн хүүхд эхнэр хоёрынхаа хоол хүнс гэр үнэ хоолнд л зориулж байгаа. Сумын төвийн сургууль бол үнэгүй байдаг улсын сургууль. Тэгэхээр тэр мөнгийг биднийг сайхан бодоод үзэх юм бол бараг энд хотод Америк сургууль сурахаарч тийм хэмжээний мөнгө зарсан байдаг. Тэгээ одоо бид ингээд хэрэлдээд муудалцаад одоо яах юм бэ гэж. За одоо яах юм бэ гэхээр 6-аас 8 насны хүүхдийг ээж автанд хамт одоо Starlink-ээр ингээд сургах нэ. Гэтэл ээж аав хоёр зөвхөн А, Б өсөг заахгүй шүү дээ. Тэр Starlink-ээр чинь нэг багш заагаад тэгээд нөгөө тогийн солгоход хар ертөнц тантай ганцаарнтай үлддэгтэй адилхан антлагд болоход ийм бол болно. Тэгэхээр энэ хүүхдийн тархины боросын хөгжил байдаг болохоос 1-р ангийн, 2-р ангийн, 5-р ангийн борос гэж ерөөсөө байхгүй. Ер нь эсийн хөгжил биологийнхаа хөгжлөөр л явдаг болохоос тэн дээр одоо ингээд зогсоож байгаа
За 7 дугаар ангийн дахиад үзүүлчих. 7 дугаар настай дахиад үзүүлчих гэдэг. Эцэг эхтэйгээ хамт сурах бол нэн ач холбогдолтой, нэн чухал. Дээр нь болохоор хүүхэд сурахаас гадна эцэг их өөрөө сурдаг юм аа гэдгийг л одоо би Ахмад багшийн хувьд ингээд туулаад үзсэн, 4 үе үзсэн хүний хувьд өөрхөн эргэн тойрон байгаа ах トゥ нарын хүүхдүүдийн хувьд бол энийг 100% хэлж чадна. Манай хүүхдүүд ч гэсэн ээж аав яагаад та нар юм гээд залуу сэтгэлгээтэй тань. Тэгэхээр бид нартай хамт бүгднтэй 10 жил хамтдаа төгссөн учраас гэж хэлдэг.